Хай манайхаа, өнөөдрийн бичлэгээр болохоор Номин найнаа бид хоёр ийм гоё бөөрөнхий мактай бол ийгээд гоё Фантагийн ундааг уудаг. Бид хоёр бол энэ бол Фанта гэдэг ундаа аймар уудаг. Тэгээ одоо энэ Сэвлэг гэдэг аймшгийн киног үзэж байгаа. За энэ байна. Энэ болохоор Сэвлэг гэдэг манай аймшгийн кино ингээ үзэж байна. Ингээ гоё Фантагийн ундааг ууж байна. Юу? Та бүл. За ингээд Сэвлэг гэдэг аймшгийн киног үздэг. За хай манайхаа, сая нөгөө Энэрлээ пранк хийсэн. Одоо та нар чадаа харуулах уу? За ингээд сая Энэрэл гээд тарвагдаа хэлсэн. Одоо бид хоёр цаашдаа Энэрлийг тарваг гэж дуудаж байгаа. Тэгээ одоо энэ хай манайхаа, одоо бид гурав нь лан руу явах гээд дидик явж байгаа. Маргааш өглөө Энэрэл бас тарваг бас юм авч ирнэ. За хай манайхаа, манай тарваг ирээд бид гуравт юм авч өгсөн. Чамайг авсан чи та. Хай манайхаа, сая бид гурваар нь жигжид ороод ийм боорцог аваад тэгээд юм аваад Энэрэл маань даасан, тэгээд сэрэг авсан. Манай тарваг таасан. Хай манайхаа, өнөөдөр бичлэгээр штэ Номын бид хоёр лагераас явах гээд тийм iCoke авсан. Тэгээд бас энэ шанстай project блочк авсан. Тэгээд бид хоёр номын пүүжтэй аваад тэгээ одоо бид хоёр лагер руу явах чинь. За хай манайхаа, сая сонстой болоцко барай гэжсэн чинь автобус зүгээр яг энэ нэгдүгээр эгнээтэй төгсөөд байгаа байхгүй юу? Тэгсэн яг 5 болохоор зүгээр яваад байгаа. Тэгснээ зогсохгүй энэ түгжээл авахгүй гээд бид хоёрыг хаячаа яваад шүү дээ. Харснаа сэндээ тэр автобус тийш болоод яваад өгцөө. Одоо автобус бүр байхгүй. Аймар хол заяа. Одоо цаг бүр 9 цаг болж штэ. Одоо яах вэ? Автобус байхгүй дээрээс ахыг даа. Бид хоёр хаяа явчихсан. Харин тийм бид хоёрыг шууд зүгээр хаяа явцсан. Аа, одоо яаж явах юм? Йоо, зөв зогсохгүй зүгээр ингэ явж юм да. Йоо. Аа. Эм инээ одоо. Хай манайхаа. Автобус болсон одоо бид энэ хортой энэ шансан бүр аймар амттай хашаа. За хай манайхаа. Одоо Энэрэл маань бид хоёрт гаймаа авч ирсэн штэ. Бид гурав. Аа, бид хоёрт гаймаа авч ирсэн юм байна. Тэгсэн өөрөө гаймаа авсан. Бид гурав болохоор энэ буусан аваад одоо энэ бас туслаж байна. За тэгээд бид хэд одоо мега эгчинд ирчээд жоохон байж байгаад лагер явнаа. За хай манайхаа, бид хэд одоо штэ номоо ороод хүмүүсээ цуглуулж байна. За Номингоос хүмүүсээ цуглуулчаад бас өөр жижиглэн юмнууд аваад тэгээ орж ирэхдээ авто guys бид дөрөв ингээд хамтран автобусанд суусан байхгүй юу. Тэгсэн чинь энэ автобус ямар ч хүнгүй байдгийн. Хөөрхөн байгаа эцээ. Хогс юм уу орой болж ил та. Ямар ч хүнгүй автобус. Бид нар ингээд тэгээд бид хамтран цусаа дээр буuna. Йоо. Тэгээ одоо энэ чи ингэж яагаад ингэж хараад оо. За хай манайхан үү энэ ямар том ус вэ? За Номноо бид хоёр одоо шүдэн завах гэж тэгсэн чинь дэлгүүрт аймар шир ич байгаад тэгээд цаатлын дэлгүүр рүү явах гэсэн чинь нэг ах ирээд бид хоёрыг ингээд хүргээд өгсөн цаатлын дэлгүүр рүү. Тэгээд ер нь бол тэр ах бүр аймар сайхан сэтгэлтэй ах байсан. Тийм би Таарсан л та бид гурав бол яг таарсан гурав байсан. Харин тийм тэр бас тэр ах бас ганцаараа л явж байгаа юм билээ. Хөөрхөн бууз чанаж идэх гээ. Харин тийм тэгээ ус байхгүй. Би тэд бас боорцог хийж идэх гээд гал байхгүй. Тэгэл таарсан гурав байхгүй юу? Харин ёо ядаа энэ уснуудыг бүрчих гэж өгөх юм байна л та. Тэгэл сая бид хоёр амар автай. Яг дэлгүүр хаахаас өмнө яг ингээд Мөнгө тоолоо суугаад байгаа юм яана. Тийм. Йоо, бүр аймар байсан төхөө. Тий, тэгснээ бүр нүдэн дээр гэрлээ унтраачаад гар болчтیں۔ Өөд. Тэгээ зөндөө дуудаа орилоод чарлаа. Одоо тэр байшин руу орж борц гин. Тэгээ борц хийж байгааг бас та нарт харуулсан заяа. Яа. Сүүн өндөг мөндөг маслаа өдөртэй. За бид ингэ. Хай. Галаа авсан. Аймар айлс. Йоо. Одоо галаа авсан чи борцгоо хийн. Авцсан. Яг зан тавьдаг. Авсан. Тэгсэн бас ус нь бас үнэтэй бус шүү. 20 700 байж шүү. Яна. Амьдралдаа анх удаа Ямар гарьт сонин хэрэгтэй байна гартаа. Гартаа хамцчихвал хичнээн зовоод ирээ. Нөгөө шатар Өө. За өөрөө ингэж гасч тийм ээ. Тийм, одоо ингээд энэ Гэтэ гар дээр Өө, гүйцэж чи асч ш. Минийх дээр яагаад байгаа? Чи минийх дээр яагаад байгаа? Өө, ялгаад байгаа. Ингээд асч. Нийлчээчтэй. Нийлээрэй. Маягтай юм би. Аа, энэ болохоор сүүтэй. Биш. Энэ юу гэдэг байгаа? Том гэр цаван хийсэн чихэр байгаа. Яа, дөнгөж том гэр. Амтын том гэрт байгаа шүү. Явъя юу юм бэлээ. Энэ за энэ Ингээ бод явахгүй. За, манайхаан бичлэгэн дээр сонсож гин үү? Ерөөсөө юм залах уу? Харин Явъя, яв яв. Ороод байгаа байхгүй хөл аймар нороо тэгээ явмаар байгаа байхгүй. Аймар явахгүй нэ. Ерөөсөө одоо хамаг ажлыг би л хийж байна ерөөсөө. Би л хийж байна. Ерөөсөө явахгүй, өгөнд орохгүй байгаа байхгүй энэ одоо аймар сонио. Эмэгтэй гээд ингээд тэг хөл байр юм одоо. Ах нь байсан бол яг л өгөнд орсон байхаа. За, энэ бол зүгээр хуучин тос маань энэ дотор гоё шинэ тос байгаа шүү. Тийм. Энэ болохоор ингээд 5 литрийн тостой айлаас авсан. Тийм. Хүнсээ цуглуулаад тэгээд Номингоос нэх олигтой хүнс цуглуулаагүй ч гэсэн жижиг дэлгүүрээс. Бидний өмнөх өдрүүдэд хэрэглэсэн газууд үнэхээр их байсан. Маш их газ хэрэглэсэн байлээ. Нэг мэдсэн чи ийм болсон юм. Харин тэг гамбир мамбир л хийсэн баг. Ялаа. Өө, ялаа ийшээ хөөц. Өө, Батган. Э, бурхан. Саяны ах гэхдээ машинд аваа явчих гэж аймар яасан. Жоохон айсан. Сүүлдээ жоохон юм ирсэн. За, манайхаа энэ борцог идээсэн чи жоохон фейлд шинж гараад ирэх юм. Хөөлөх чинь ерөөс хөөлөхгүй юм болчих шиг боллоо. Харин аймар жижигхэн болцсон. Энэ одоо юу вэ? За, одоо амсаа үзье гэж бодож байна. Энэ Бэлэн болоод юм ирсэн байна. Махахгүй. Ба бичээ идээд авах уу? Аймар хатуу юм байна. За, ер нь бол энэ борц маань аймар амттай байна. Даанч хатуу байна. Маш хатуу ингэ ярьсан чинь яриаг айгүй гүйж байна. Ямар гоё борц вэ? За, одоо гоё борц маань зөөлөрчихсөн. За, ингээд борцог бол ямар тач гайгүй боллоо. За, ингээд шөнийн 2 цагт борцог маань бэлэн боллоо. За. Кофе уусан ч унтаад л ш. Унтсан л та. Бараг улам нойр хүрч өгнө. За, одоо кофе уугаад нэг Гоё яах вэ? би одоо унтцгаая да унтвал. За, хай манайхаа. Би хэмжлэн бид хоёр одоо хотоор очиж байна. Хэмжлэн бид хоёрын нэг жижигхэн дэлгүүрт ороод юм авах гэж байна. Хай манайхаа. Тэгээ хүслэн бид хоёр юм уншиж ихээр авлаа. За, хай манайхаа. Тэнчээс юу буудаж чинь харагдаж байна уу энэ ч одоо? Бараг харагдахгүй байна гэхдээ аймар хол солиуд буудаж байна. Тэгэл гоё. Сонсож байгаа үсээ ядаж. За, энэ харж байна манайхаан ёстой хөөрхөн сар байгаа, ёстой гоё сар байгаа ёстой. Ёстой гоё сар байгаа ёстой. Минийх дээр хар даа бүр ингэж гараад шүү дээ. Хүүх. Миний дээр бүр аймар гэрлэж гараад байгаа. Одоо минийх бас харах уу? Зураг авах юм бол аймар өөр энэ. Бичлэгэн дээр жоох харанхуй гараад байгаа. Минийх дээр даа. Минийх дээр бол ингэж гарч байгаа шүү. Энэ ингээд зураг авахаар аймар гэрэлтэй бичлэг хийхээр аймар харанхуй байх юм. Зураг авахаар бүр ийм байгаа байхгүй. За хай манайхаан одоо энэ номны нэг утсаар Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутан дис гээд аймшиг өгүүлэг сонсож гин. Бид гурав ингээд сонсгоо сууж байна. Бид гурав. Аа энэ л өнөөдөр байхгүй лөө. Энэ л энэ ч төсөөлөөрэй за. Тэр эхлээд дургүйцэж байсан ч нэрээ нууцлан тэр тухай ярихыг зөвшөөрсөн юм. За би суулаа. Тохиолдсон эхлэл сонирхолтой. Би тэр байранд ороод төлөөлөж байна. Хандгай байвтан чи юу вэ? Бид нар тэгээд хандгайтай. Хандгай төстэй гинэ байгаа. Яг тийм. Дээр үеэс хилэлцэж ирсэн түүхтэй. Урьд гавьян цэргүүдийг олноор нь хядаж цусат тулаан болж байсан болохоор хүмүүс үүнийг. Харин нутгийн жолооч Жамбаа хэмээхээр улаан Энэ ингээ яаж тийм Тийм ээ. Энэ хүрээд миний хэдэн хүүхдүүдийн бичлэг шоколадтай булочки тэгээд автобуснаас хаягдсан боорцог шөнө хийсэн гээд бүх ингээд хэдэн өдрүүдийн бол влог маань ингээд дуусч байна. Пранк хийсэн гээд одоо бас та нар ингээд үзэж байгаа тий үзэж байгаа. Үзсэн юм чи мэдэж байгаа. Тийм бичлэг дуусч байна. За тэгээд баяртай. Тэгээд дараагийн бичлэг түр баяртай. Тэгээд дараа нь ямар бичлэг хүлээмээр байгаагаа коммент хэсэгт бичээрэй. За тэгээд лайк subscribe дараарай. За тэгээд төгсгөлд нь хэлье. Bye манайхаан. Bye. Хүүшээ bye гээч. Bye.